Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Булант банк. 10 дугаар анги юм да. Ингээд нэг найзтайгаа зүг хот орж ирсэн. Хоёулаа ингээд таг хөдөөний юм орж ирсэн ерөөсөө. Карамамарманда аар бол хийсэн, ингээд өлсгөр ингээд гаргаж ирээл ингээд хаздаг. Тэгээд ингээд эхлээл үсчин дээр ордог. Манай хүн ч гэсэн айгу тийм үнцэрхэг үзэлтэй. Түшүнбаяр аваргын нутаг гэдгээр үнэхээр бахархаж явдаг. Тэгээд ингээл юм л болвол би Булганы сайхных гэл хүн амьтантай танилцахаараа би Булганы сайхных гэл унадаг. Тэгэл нэг өдөр зам хөндлөн гарах хэрэг гарсан чинь манай хүн гацгүй газар зам гарцсан гүгээд. Тэгсэн чинь нэг жиптэй ах хоош чи дайрууллаа штэ. Чи балай юм оркон хаанах юм гэж Булганы сайхных. Тэгээд манай эгч айгу ууртай эгчийн талаар ярья гэж бодлоо. Манай эгч юунаас болоод уурладаг вэ гэхээр ингээ хүн үдсэн тохиолдолд уурладаг. Тэгээ адууны зэлэн дээр нэг удаа нэг адуу ингээд өшиглөхөөр нь буцаагаад өшиглөжтэй гинэ. Тэгсэн нөгөө адуу чинь өшиглөөд ингээд нисээ явчихсан. Булганыхан дандаа анхдагч байдаг. Чи яг нэвтрүүлгийн хамгийн анхны инээлгээгүй хүнээр анхдагч боллоо. Баяр хүргэе. Адуу яасан гинэ, адуугаа өшиглөсөн чинь эгч чинь уурлаад буцаагаа өшиглөсөн. Адуугаа өшиглөөд тэгсэн чинь адуу нь бас буцааж өшиглөөд. Тэгээ одоо эгч чинь бас уурласан хэвээрээ л байгаа юу? Үгүй, одоо бол гайгүй болсон байгаа. Сургамж болсон айгүй. Би энэ гайгүй юу? Гайгүй. Даашгүй ямар да. Адуунд өшиглүүлж бас аймаар өшиглүүлсэн шүү. За, баярлалаа миний дүү, сайхан хөөрхөн ахуйтай хөөрхөн сайхан түүх ярьлаа, баярлалаа. Дараагийн удаа орж ирэхдээ заавал мөнгөний төлөө өрсөлдөөрэй. Хамгийн чухал зүйл мэдээж мөнгө. Нэвтрүүлгийн тэтгэгч Голомт банк.